Энэ юм мөнгө зэгцэл. Наатга болоо мөнгө төгрөгөө зэгцлээ л даа чинь. Хүүхдийн юм дуусгач байсан да. Хошоо. Хошоо явдаг нь ерөн зөв үү? Яс. Одоо нэг л Орос руу явна гэхээр муу савин татаад боломгүй санагдаад ах юм. За чи арай энэ их мөнгийг банкнаас зээлүүлчихэд болиг гэх гэж байгаа юм шиг үстэй аа. Тийм хачин бити яриад байгаа. Бисээ хэдэн 8 чидтэй уулзлаа. Орос руу очих тусам улам л төгшөөртэй болоод байна гэх. Удам 60 50 явчих болохгүй. Цагдаа нар нь гэж бөөн дээр юмчт. Татвар торгуул нэхэл. Бичиг баримт шалгаал зөрчилтэй бол торгоол 20 одол. Дээрээс нь юмны үн нэмцэнгэн. Үгүй тэгээ чи яах гээд байгаа. Арай банкнаас мөнгө зээлүүлчих болиг гэх гээд байгаа юм шиг үстэй. Хүнийг мөрөөр ажлаа хийгээд явж байхад шордож шордож мөнгө зээлүүлчихэд. Үгүй чи ер нь надтай анх сууж байхдаа юу гэж хэлжээ да? Манай энэ газрыг улс хотын төлөлтөнд орсон учраас авнаа. Оронд нь 3 өрөө байрны төлхөр өгнө энэ төр гэдээсэн биз дээ. Тэгсэн чи одоо нэг хачин юм яриад ижгэн. Би тэр байрыг чинь хүлээсээр байгаад энэ хөгшин чуган золж өгөх юм байна заа юу? Бэ тэр чин тооцоогоороо бол энэ юу тооцох гээд байгаа юм бэ чи? Юу тооцох гээд байгаа? Үгүй чи над чиг мундаг физикс математикч хүн байхгүй гэдсэн мэт дээ. Юм хийвэл хийсэн чи хийчдэг хүн. Би мөнгө төгрөгөө нээр би 8 8-нд явна болно гэдсэн мэт дээ чи. Үгүй одоо болохоор болиё гэж гин. Үгүй яах чи мөнгө зээлүүлсэн? Чи яах гэж мөнгө зээлүүлсэн бэ чи? Чи дуулгаж юм шиг гүйж хараад мөнгө зээлээ өстэй. Би чамайг шагас андаргаа юу? Үгүй чи юу яриад байгаа чи? Би энэ 8-ыг чи хийж үзээчгүй. Манай удам тийм 8-ыг чи панц чи хүн байгаа ч юм. Тэгээ яах гээд байгаа чи? Үгүй чи мөнгөө буруу заруул яах вэ? Буруу бараа авчвал яах вэ? Мөнгө төргөө торгуулаад алдчихвал яах вэ? Үгүй наа чин байраа барьцаан тавиад гудамжинд гарцсан хүн зөндөл байна. Чи өрөндөө шоронд орсон ч хүн байна. Болчихъя заа юу болчихъя. Би түгэр мөнгө төгрөгч банкнд аваачаад өгчихье заа юу. За байц л да байц байц. Чи би бодоод байна шүү дээ чи. Чи бодоогүй би ямар өглөө депот өргөсөөл суудлын могоо судлаад явах уу? Нэг хэдэн нэг томьёо тэгштгэл мэдэхгүй хэдэн жулдраа бацаанууд чи ямар томьёогоор 8 хийх вэ гэж би бодоод байна. Юуны чи томьёо тэгштгэл? За за за. Энэ хариу бэлэн байна заа юу тэр томьёоны чинь. Тэг тэгштгэлийн хариу гаргах чадахгүй. Томьёо гэж байд юм уу? Ялаг нэ. Алтны хажууд гуйл шарлнаа гэж. Миний өгш ялаг нэ тэгштгэл томьёо. За дахиад ингэж. Яа дахиад намайг цаашлаад гүй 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 бит хүнийг доромжлаад бай зүгээр. Тэ яах гээд байгаа юм бэ чи? За өгшөө. Явдаг хэрэг. Яваад л үзээд алдъя. Харин бүр урам орчлоо. Миний хөгшин чинь тэгштэл яриад байхад ямар ч байсан яваад л үзээд алдъя. Тэгмэрсэн дээ. За мөнгө зогсож. Өө халь утас. Миний хөө ээж хоёр миний хөө хамт кинонд дагуулж авна гэнэ. Ураа! Имээ ямар кино? Имээ мэдэхгүй ямар кино юм бүү мэд. Гэхдээ миний хүүг ээж хоёр нь энэ тоглоомнуудаа бүгдийг хайрцагт нь далд хийгэрэй гэсэн шүү. За юу? За. За миний хүү тоглоомоо хороочих. За юу? Имээ би тоглоом ороцаа. Ай, битгий шахаад байгаа шүү дээ. Бууцууд аятах явал да. Баагуур нь явах юм байх чинь ох зай чадахгүй байгаа Дөрөв үү? гэж онгойлох ёстой ш над түхөрнө. Юу гэж байгаа юм бэ? Эхнээс нь онгойлохгүй яасан? Ямар хариуцлахгүй юм бэ чи? Онгойлох чадахгүй над түлхүүр өгөөд л та. Түхөр өгч болохгүй. Лацтай купенүүд байгаа. Би өөрөө онгойлох ёстой. Чи анхнаас нь онгойлох ёстой юм байсан байгаа үстэй. Явал да. Анх удаа гарч байгаа шүүцтэй 8 чи ямар байдаг үлээ дээ. Бүгд л ингээл чихээстэй. Хөөш наадахтаа жоохон зай тавьчихтаа. Би тэр ойлгохтой хөдөлгөлтөө. Эсвэл цаашаа яваад эсвэл ороод ир наашаа. Ямар Юм байхгүй байх тэгвэл. Али яваад өгөөч. Байж та би ороод л та. Түрүүд л та хөөш. Хөөш. Чи битгий наашаа шахаад байлт чи. Чи ямар зай байхгүй харж байгаа үстэй чи. Хөөе юу? Найзаа хөөе. Амьдралын чухал асуудал шийдэх гээд байна. Би энэ проводтой уулзах хилээд өгдөх үү? Чухал асуудал л та төхөө. Чухалгүй юм гэж байдгүй юм да. Хүн болгон чухал ажилтаа байна шүү дээ. Эр хүнтэй хайртай үедээ би гуйл та төхөө. Аль хөөе. Тэр цонхны дэрэг зогсож байгаа авгаа. Тэр проводник гişүү юм байвал дуудаад өгөөч хүн болдог. Би авгаа юу? Гэж өөрөө өнгө байж шин. Хайрт. Намайг авгаа болоод байгаа чи. За тэгвэл хүүхэн гой. Тэр проводник авгааг дуудаад өгөөч. Э та. Миний бүсгүйг авган болоод байгаарэ. Ямар ялгаа байна. За ой. Охоо. Тэр проводник охиныг дуудаад өгөхгүй юу? Хүн уулзъя гээд байна. За ийгүү зан өөр шүү. Хай! Ха! Ха банда. А би юу? А чэшээ чэ. Яасан аа? Цаашаа дамжуулаад. Проводник байл. Үүд нэг залуу уулзъя гэдэг дамжуулаад. А проводник чээ. Тантай нэг ах уулзъя гэдэг чинь нөхөр мөхөр чи юм шүү. Дараа бол юу гэж ингэлж. За уулз шаардлагагүй дараа бол хийгээд гэсэн үг шүү. Чи дээр нэг нэгнийхээ нүрийг харж яах юм гинэ? Чи нүрийг харах ирэхгүй болсон юм биш үү? Вэ ахаа ингэсэн юм. Би 7 томил дээр яваад тэгсэн чинь миний өмнөөс манай нарийн бичгийн дарга эмэгтэй уцаар ирсэн. Тэгсэн чинь жаа эвгүй байдал үүсээд тэгээд намайг буруу ойлгоод байгаа байхгүй юу? За за тэгвэл баларцсан байж тээ. Гүй. Гүй таны бодож байгаа шиг тийм болоогүй. 7 хоногт тэр бодож байгаа шиг чи юм болж амжаагүй гэж байна. Би тэр чинь харсан шүү дээ. Өөр яах гэсэн юм бэ? Өөх өөх. Ой аня. Наад ах чиг алдуулсан юм шүү. Хой! Чи юм ямар хүмүүст царайлсан? Хүмүүн авшгүй. Бүү хараас ширүүпний үрзмаа царайлсан. Чамаас илүү хонгоор далж авч болд юм дөө. Чи над руу яг ч ингэж хараад байгаа чи. Би яач чаддаг вэ? Хэн чамд хэлсэн? Чи над руу хэлж байгаа юм шиг харагдаад байна чи. Чааш дамжуулаад тавлаа. Одоо холбоо тасарсаа. Өөр хөлбөр алгаа гэж байна. Одоо бүдэ авгаач байхгүй, охинч байхгүй, хүүхэнч байхгүй. За л. Яв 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 яв. За л.